Gonna be a big day. World legendary folk metal band coming to see us. The Who. But we need some prep. We need to fix the monster. All done, all packed up. Тугтанда, шаранда. Сайн явж байгаа юм шүү. Ойр тараагүй бүр сандсан юм. Гадаа цагаагаар сайхан байна. Уулан гаргаа явъя тий. За Буудаг Boys-ууд хүн хамтлагийг нэга яг гой тосох гээд парк тагны хажуудалд байж ш. Одоо ингээл хотын дамаас иг ороод ир. Эй! За сайн явж байна. Зам харгуул дэжгүй сайн байна. Оо дамгаас. Ямар гам. Дэжгүй сайн явж ирсэн. Сайн явж лээ. За, сайн байцгаана уу. Цааш нэмээ цагаан шилцгээс. Дахин тавтай байна. Дандаа зурагтаар хардаг залуу. За сайхан. Манай дахин тавтай морил. Баярлалаа. Арт гэрийн гэр. Цаг жоохон явцсан. Сэтгэн тийшээгээ. Тэгээ тэгээ тий. За тэгвэл та нар урдаа гараад ирчих тий. За хөдлөө. За за. Маш их догтлж байна. Тэгээд гоё байна. Ойр жирэн дархан ирээгүй юм биш ч те. Тэгээд нэг 2 3 жилийн дараа ирж байна. Маш баяртай байна. Та бүхэнтэйгээ бас уулзсандаа бас нэг төр хэрэг байна. Би үлдээл ус мус уусан шээл яваад байна шүү дээ. За юу байна гişөө? Өө за тайванд гоё шүү, дархан өстой гоё. Агаар өстой янзын. За окей. Зурцаг дээр уулзъя. Зурцаг дээр уулзъя юу. За яваарай. Явъя явъя. Одоо зөөлөн зөөл. Окей. Dishes for the who's. All right, see you up. Та хэд өнөөдөр энд амраад энд хоноод тэрүүхэн тэнд бид нар мацхаад би бас богнороо тэнд би бас зураг. Оо тэгээд. Оо нэг сэндвич мэндч гэдэг. Янз Гоё наарсан бол агаар магаар тасарч ш. За ингээд чих нүд хамар гурав зэрэг баяслаа. Hello, folks. We are Art Gear Baltic Boys here with the special dudes for the day. They came to the town with the fresh snow. Please welcome world legendary Hunnu rock folk metal band, The Who. Appreciate Who visiting our Art Gear Baltic Boys outdoor kitchen. Yeah. Бодог boys and who's in the kitchen? Yeah, first dish will be tsuven, and second dish is a huge mutton. The third one is our brand brisket. Сайхан шиндүү. За сайхан шиндлээ. Сайхан шиндвүү. Сайхан юм аа. За сайхан шиндсэн үү? Сайхан сайхан. Сайхан сайхан авч гин үү? За сайн явж ирүү. За сайн явж ирлээ. Хамт ирчээ те. Оо ахаа ойрхон энүүхэн. Гоё байж тэгэж. Who's in the kitchen яг дөнгөж гарч эхэлж явах би нэг хэд үзсэн. Тэгээд за манай хэд одоо яг хоолны контентын зах зээл рүү орлоо. За одоо ингээд наргийн бэлэн болсон байна өнөөдөр. Одоо Нөгөө уусаа чи торж унс харж байгаа. тэгж шүү. Манай баясаа Явах уу? яагаад вэ? Намдаад биш. Өвчүүлээ. Закус дотор явж байна. Энэ болохоор зүгээр бие алгацсан. Хурдах юм уу? Баскахийн брэнд шүү дээ. Тий, тий. Гой төв бол шинжтэй юм шиг. Өмнө нь тастай. Би аа тоглож жоохон эзгүй байгуул жоохон эзгүүчлээ. Яга манай үед итгэхгүй байна. Зөв тасархаа би амтлаа сайн. Brisket баг. За ингээ бэлигээ А бэлэг өмслөө. авах юм байна уу? Хоноо яхаа ингээд голуузаар нээж тийм үү эсвэл хадж явах юм уу гэж. За манай эндээс нь барилцаад. За хоньныхоо. Манай хүүгийнхаа ер нь юм том мах ингэж шаардж ирсэн өмнө. In our Baltic Boys kitchen, something cool happening now. The team mixed up and split in two groups, work on distinct dishes, lamb and brisket. So now which band? За би нэг үлдэх. Энэ мастер юм байна. Олон сайхан хийжээ. Дараа нь харин гоо сурч аваад гоё туршмаар. Харин сайн хийж аваад. Тэгээ ер нь танаар барин бүх нэвтрүүлгийг барин үздэг болохоор ер нь барин ихэнхээр барин юу байна. Тэр нь ойлгоод ер нь ингэ нэг нэг тусч ийсэн ганц тохиолдлууд ч байгаа. Тэр амтлагч авах. За амтлагч авъя. Ингээ сайхан массажлаад энэ нэм энэ рүүгөө сайхан. За ийш гарч. За ингэ ингэ гараа явчих. Зүг байгаа. Зүг зүг зүг. За эргүүлэх үү. Ингээд амтлаад хоноод бол бүр юм шиг. Хоноод бүр гоё юм шүү дээ. Хамгийн өөрийнхөө ирэх дуртай гэсэн. Манай баясагийн бүр хурууны мэдрэмж бол гайхав. Ширцээ. Хөөрөмж жоод давс их түлхэж шүү. За бас яг уу. Яг манай. За одоо бууцгаая. За бууцаас нь одоо. За тэгээ хэдэн цаг болох вэ те? Энэ бол нэг 5 цаг ирээсэй болно шүү. За цагаан онгол. Бүхэл мах уцдаг юм 100 даах удааларч юм бас. Гал бол таарсан юм тий. Тий одоо эн чинь утаа өгч байгаа. Аа зөв. Энэ ингэж хилээд ингэж бүтэн гүгээд энд гарч ирч. Утаагаа өгч байгаа. Аа энэ нөгөө нүүрс нь болохоор дотор талаас халуун өгч. Уул нь бол 100 болвол ерөөсөө нүүрсгүйгээр хийдэг байхгүй. А нөгөө өвөл учраас нөгөө халуун үтэ харшаар конденсац үсээд дөнгөд энэ дотроос гадна талаас халаа дотор талаас ингээ хөрчлөөр ингээд ус тусаад уур тусаад нөгөө угаар гарна гэсэн үг. Тийм учраас өвөл болох учраас энэ доор нөгөө нүүрс тавьж байгаа. За одоо өвчүү ажил Өвчүүний нөхдийг доотлоо. За өвчүү байх юм. За харин туслан да. Өвчүү өшлөлтэй. Матрын доод ирв. Австралиас дахиж авчирсан уу энэ? Нэг нөхөр тэгсэн энэ юу энэ яав сонио болоо наа чи. Яг нэг матрын ирүү шиг л харагдаад байна. Гараараа аваад илээл. За илэр. За массажлаад аа. Махтайгаа сайн яар массажлаад өг. Чи бидэн хоёр. За энэ бол бас одоо ерөөсөн манай АБ тоогоочрын араа гаргаж хийсэн соус байгаа. Буруу харж байгаа л утгачтай шүү дээ манай ажил. Тусгай бас жормор гэж байх нууц. Байна байна. Нүхэнд бас бод яаж болох вэ? Утаж болох бах те. Хөдөө явахдаа бас манай чи гоё юм хийж идэв шүү дээ. Wow, the brisket is ready to go to the oven. Модны өнөр мөнөр гоё шүү те. Би чааш төгшөнэ. За одоо дараа. Hey yo. А тэр дээд нь зузаан махан дээр жаахан. Одоо зураг ичмээр. За боо. За. Энэ одоо шууд өндөр нь үнэртэй эхэлж байгаа бах та. За өстө. Янз юм байна. Шууд амтламаар байна. So excited. За 5 цагийн дараа болж. За 2 цаг цаг тутамд эргээд амтлагаагаа нэмж хийгээд галаа тохируулаад дахиад явъя. За юу яах вэ? Цуушаа идэхүү орж цуйгаа идэ. Үүнтэй шүү дээ чи бол. Би ялаа цуй. Би ялаа цуй. Юу ч дугарч чадахгүй боллоо лээ. Би ялалт гоё юм. Гоё наа. Зуушин зуушаа идэж идэж байгаа. Цадаа татцаа оноо идэж бас идэл. Тэр амттай байна гэсэн үг л да. Одоо хийж байгааг нь харсан юм чи үнэр мүнэр юм шүү дээ. Тасархай байсан. Аргагүй л нэг өстө Монгол цовингийн амттай байсан. Янз юм байна энэ хараа. Сүүлний өөх мөх. Бас тусгай бас нэг гоё юм байсан те. Хэлэх юм яах юм. Болохгүй дээ. Нэг юм байсан. Нэг ийм юм байсан. Энэ нөгөө нэг чамын. Над бас хоёр байна. Аа байна. Ил гал дээр гоё тогооны цөв хийсэн маш гоё амттай болсон байна. Тэгээ нэг гоё сонирхолтой зүйл нь тулааны зүрхтэй энэ цөв анх удаа идэж үзлээ. Өстө гоё амттай юм байна. Тулааны зүрх маань болохоор бас зүрхэнд сайн гэж хүмүүс их ярьдаг. Баярлалаа чи энэ туулаан зүрхнүүдийг хаас олсон. Өөрөө түүсээ. Түүсээ. Валентины баярын цуй. За дарханд хүрэлцэн ирсэнд баярлалаа Дашка. За. Гоё байна. Таач бас Монгол хоолыг бас маш сайн найруулж байгаа шүү. Үгүй яг Бид хэд бол хөгжмөө хийгээл. Манай шиг болох тэр энэ Who's in the kitchen гэ бас нэг нэвтрүүлэг явуулаад байдэн шүү дээ. Бас нэг 20 хэдэн дугаартай манайхчаас. Тэндээ бас нэг цов мөн бууз те. Хуушуур муушуур гадныхан ч бол бүгд айгүй хөөрхөн дуурайгаад хийгээд идээд байдаг байх. Ой тэгдэг. Тий. Арт гэрийнхний чи би бас айгүй их үзтий. Та нарын нөгөө юунууд YouTube дээр айгүй их байдаг байхгүй. Би чи байскигээд ороод нэг хараад тэр нэг гоё юм шаргалтцсан нэг гоё ингээд юм мах гарч ирээл. Тэрийг ингээд зулгаагаал ингээд яс масан салаал тий. Нэг гоё харагдаад байдаг байхгүй. Тэгээ танахантай бас нэг нийлж нэг гоё дугаар хийвэл их гоё юм байна да гэд би ах нь бас дотроо утчихад мэдээж аялал жуулчлал одоо ингээд айгүй гоё гадныхан бас Монгол руу айгүй их ирдэг болчлоо тий. Бас хүүг бас тодорхой хэмжээнд мэддэг болчлоо. Би та нарыг яагаад ингээ олзуурхаад байсан гэхээр та нар бол ингээд нэг энэ хоолны соёл болон энэ үндсэн энэ одоо түүхийн судалгаан дээр байж байгаа зүйлүүд дээр та нар айгүй их ажилдаг юм шиг надад санагдсан. Тэгээ тэр хэмжээгээр нөгөө нэг энэ харагдж байгаа байдал, хийгдэж байгаа байдал, тэ өнгө төрх нь байгаа зүйлүүд нь Монгол өв соёлоо, Монгол хоолны соёлоо айгүй их одоо гадныханд бас таниулж байгаа зүйл нь маш их таалагдсан учраас тэ. Та нартай бас энэ талаар жоохон яриул бас их сонирхолтой сэдвүүд гарч ирэх болов тэ. Эхлээд бид нар нэг үндсэн суурийг бас танилцуулчихъя гээд. Учиргүй янз янзын юм нэмж ачиралгүйгээр Монгол нүүдэлчдийн нэг уламжлалт эдээ ундааг анханаас нь танилцуулаад хий. Эхний хэдэн жилээ бид нар ер нь тэр зориулсан. Одоо Наргис Mongolian Cuisine гэдэг нэвтрүүлэг Hans Kitchen тэгээ сүүлдээ Бодог Boys гэдэг бид бүгдээрээ яг нэг өвчүүгээ хонио борцоо цагаан эдэгээ одоо юу гэдгийг юм эдээ ундагаа ингээд байгаагаар нь яг яаж хийдгийг тэр уламжлалт арга барилаар нь үзүүлээд байгаа байхгүй. За ингээд одоо цаашлаад бид нар чинь бас орчин цагт Монгол хоолоос яаж баяжуулж иддэг юм бас хүмүүсийн сайн мэддгүү тэр гадныхан ч нөгөө Монгол хоол гэхээр мах тэр нэг мах л иддэг эсвэл цагаан иддэг хүмүүс л гэж хараад байгаа шүү. Тийм бид нар энэ зэрлэг байгальд ургаж байгаа олон сайхан ургамал ногоо янз бүрийн одоо байгалийн тэр амт бидэнд бас байдаг гэдгийг Бас харуулах гэдэг одоо хичээгээ сүүлийн төлөвлөгөөнүүдээр явж байгаа. За ингээд хөтлөгч нар маань дор бүрнээ судлаач нар болцсон. Тэгэлгүй. Тэр их одоо их юм судалсан байгаа тийм. Олон цаг болно доо. Италичууд өөрсдөө хүртэл зарим гийг Монголын эзэнт гүрнээс ирсэн гэж очсон болно шүү дээ. Нөө тэгэн шүү дээ. Өвөл одоо нөгөө цэргүүч нөгөө хөлдөө тараг мараг шаардсан долоогоо яваад байдаг. Долоогоо яваад байдаг. Тэгээ санаалгүй нэг жимс өнгөрөө орцсон чинь нөгөөх нь айгүй гоё. Зарим болчихсон шүү. Явж бараг тэгсэн ч юм уу тий. Бас бид нар өөрсдөө ч бас ингэ судлаад явж чинь таньж мэдэхгүй юм байна. Бүхэл бүтэн үхрийн махыг одоо нэг юм жижиг гүзээнд багтаагаа тэгээд нөгөө морин дээрээ одоо дайгаад аваа явчихдаг дайн байлдаан дээр тий. Тэндээсээ гаргаж ирээд ингээд нэг жоохон аргал дээр жоохон чулуу халааж байгаа. Тэгээд нэг аягандаа жоохон ус нэг борц морц жижиг сажиг юм хийж байгаа. Дээр нь жоохон халуун чулуу оруулж нэг хаяал нэг халуун тоогоо хийгээд идчихдэг жишээтэй тий. Дор бүрнээ хүн болгон өөр ингэсэн аягтайгаа байдаг байсан. Хувь хүн өөрийн аягтай байна гэдэг бол нөгөө янз бүрийн ам дамжихгүй, ходоодны элдв, бактери өвчин бие биед дамжихгүй байх энэ бүх соёл байсан байгаа даа байхгүй тий. За ийшээ хийчихнэ үү дээ. Одоо түүрээр явж байгаа хугацаанд бол ер нь л махсуу шүү дээ. Тэгэл гадна явж байгаа чинь ганц одоо нэг махны одоо юг тайлдаг чинь стейк. Стейк гэхэд нь махыг бол тэгээ одоо хүн Монгол хүндээ байд юм уу эсвэл одоо бүх улс тэгд юм уу? Америкууд гэхдээ бол махсаг юм лээ. Тэгээд ер нь бол махыг бол сайн л идэв шүү дээ. Одоо дээрээс нь галаа нэвэ. Вау, янзын өнцөж согсч. Оо яа. За гоёныхаа хэсэг рүү жоох яг тавиад өгөх хэрэгтэй. Монгол банктай нэг бас модтой газар хийгээд нэг тамрын нэвтрүүлэг. Тэр чи үгүй чи бүр амар гоё юм. Манайс түүрд явдсан шүү дээ. Түүрд яваал ингээ автобусандаа ингээ хитдэн шүү дээ. Тий, тэгтээ үзэг. Яг ингээ үзэг. Тэр нэг Монгол банктай тэр гоё. Манай баясагийн тий ганцаар явж байгаа юм шүү дээ. Тий. Чат хийсэн шүү дээ. Гадуур ч солоо хүйтэн болоод. Шуурна л гэдсэн биз. Шуураад л. Гадаа хил байна гэж юм гадаа. 30 градус бол байна гэж. Нилээ орой болсон байна. Шуургач ирж байна, цасан шуурга болж байна. Яаж ийгээд хоолоо болгоно даа. Далаа өрдөөд өгнөө. Сайхан байна. Гадаа сайхан байна. Шинч одоо бүр ингэ жаргал ч тийм ингэ ингэ хөвчих чинь. Маха өнөрлөөл ингээл цадчаал хөвчих дотор хүмүүс өлсөөл байж байгаа шүү дээ. Энэ аягандаа ер нь юм уусан юм уу? Ууд юм уу? Цагаан сараар би одоо гэртээ энэндээ л уудлаа. Шив шинээрээ. Ой, манай эхнэр ингэж гоё өнгөлж өгсөн ба. Юм үлдээхгүй өнгөлж юу. Ингээд ингээд явд юм аа. Энэ дотроо бас төмөр хуурмуур одоо өөрсгөө хөгжмөн хэрэгслээ хийн. Мантр гэдэг юм бүр нөгөө нэг доош өгтэй. Энэ Якут уур. Якут уурлаачдیں۔ Якутууд чи юм штэ. Одоо энэ Төв Азиас нүүсэн нүүдэлчтэй байхгүй юу? Өөрсдөө ч гэсэн тэгж хэлдэг. Бид нар бол Монгол нутгаас нүүсэн нүүдэлчтэй. Царай зүсэн ч гэсэн тийм штэ, тэ. Энэ төмөр хуурын соёлыг хамгийн их авч үлдсэн ард түмэн. Якутын яг хуур урлаачд болон хуурын одоо энэ экспертүүд юу гэж хэлсэн гэхээр энэ хил хуур чинь Монголоос гаралтай шүү. Энд бас та нарын одоо үүрэг оролцоо маш их хэрэгтэй. Хөгжүүлэхэд нь, сурталчлахад нь тэ. Энэ бол Монгол соёлоо. Уг үндэс нь Монгол юм шүү гэж хэлж байгаа байхгүй. Бас энэ төмөр хуурыг эзэмшиж явж, энэ төмөр хуурыг хүн амтлагын уран бүтээл одоо өвшиглүүлэх тийм хувь зохиосон надад. Хүн амтлагын уран бүтээл дотор энэ ялчгүй одоо байх ёстой үг юм. Бидний үндсэн одоо цалиг шүтлэг одоо энэ шашин шүтлэг маань одоо энэ тэнгэр тэнгэрийн шүтлэг, тэнгэр шашин, бөөгийн шашин. Тийм учраас бөөгийн унлаг болдог энэ ийм хөгжим. Тэгэхээр одоо бөөгийн шүтлэг хизэнээс эхэлж бид нартай байсан тэр үеэс одоо хамаатай бидний хөгжмөө гэсэн тийм утга энд гарч иж байгаа. Шуурганд ингээд өвчүү хонь утаа сууж идэг хүмүүс байдаг юм уу? Тэгээ юу ч олоогүй юм шиг бүгдээр агаал тариа суусан. Инээгээд гоё юм. Ёстой сайхан байна. Ойрд ингэж агаал тархинд гарч толгой тархиа сэргээгээгүй. Гоё байна. No matter it's freezing cold with the frost, our outdoor kitchen still keep going under the thunderstorm. All good in the hood. Оо, яггүй юм. За хүү ирсэн. Өнөө шинж үжиглэг цэнгүү сайхан болох нь дээ. Махч бэлэн болох нь. Цас орж байж сайхан. Цаадулчаас өлсөж чинь цөөн мөн аль хэдийн шингээд тэнгэрт ниссэн болтой шүү. Зоош. За за мангасан дотор маань одоо өвчүү маань хоньны дэлгэж чарсан мах маань болж байна. За ер нь бол цаг тун төгсөн байна. Орой нэлээ харахгүй болсон байна. Ийцэн явж байгаа. Сайхан найрлаа тийм ээ. За хоолоо гаргая. Хар мангасан тийсэм хоёр төрлийн мах маань бэлэн болсон байна. Одоо бид нар ингээд задлах гэж байна. Итгэв байна баясаа. За цараа хуу. Гоё. За барьж үгүй. Энэ дэхтэй үнэхээр гоё болт юм байна өвөө. Супер байна уу? Гайхалтай. Шүүс байгаа нь ямар учиртай юм. Шүүс нь байна гэдэг нь өөрөө шүүсийн бариулах технологи нь чухал байхгүй. Хамгийн гол нь шүүс нь алдчих юм бол эрүү аргу болно. Аргу гороо гороо шүү дээ. Энэ араа. За одоо хойшоо шилжиж үхрийн өвчөөгөө гаргая. Hey guys, you smell? No way. This is our Mongol twist. Oh yeah. Thanks who collaborating with the Border Boys. This is real Mongolian twist. Манайха халтарч унаад цастаа хотгоо ой. Наашаа наашаа. Би яг унтаа наад гоё өмнө. This is the feast for the union of our Border Boys and the Who. Үгүй яа вэ энэ одоо бушуу идмээр байна. Үнэхээр үнэр нь. Smells like teen spirit of Mongols. Enjoy your dishes tonight. I would like to give you a first chance to legendary man, respectful, honored person, Dashka. You get a chance to first cut. За баярлалаа. Тэгээд монголчуудын уламжлал дотор болох дээр энэ хамгийн одоо өндөр настай хүмүүс нь тийм ээ. Аливаа одоо эдэнийхэн дээжинд хөрж одоо дүүнертэй хойрлж өгдөг юм нэг бас уламжлал бий. Энэ сайхан залуучуудын хийж энэ одоо амтлсан энэ сайхан амтд идийг дүүнертэй хүртээе гэж бодож байна. Бурхандаа өргөчүүл яах вэ тийм ээ? Хамгийн түрүүнд бурхандаа гიშгэл. Зоорхон юм байна. Өргөрөө. Энэ хараа энэ үнэр. Та нар энийг үнэрлдэг ч болоосаа гэж юу? Тэгээ энэ дотор энэ махны энэ шүүс тасархай. Now this is delicious. Wow. Go and get it, Mongolian spirit. Бүгдээрээ дайрцгаа! Wow. Yeah, cheese. Яа. Махны симфони. Үнэхээр гайхалтай. So delicious. This is the taste for the Who. Үнэхээр гоё тансаг амт. Яг тайлбарлах гэхээр мэдэхгүй. Гэхдээ амар гоё амт байна. Та нар бүгдээрээ энд ирээд энэ амтыг, энэ үднийг, энэ мэдрэмжийг ирж мэдрээрэй. Яаж байна залуу минь? Ярих зав алгаа залуу минь. Отко мах гэхээр мансуу, мал гэхээр намсуу юу болж байна? Би сая гадаа яг энэ галын манд суусан энэ бүр амар тасгүй гал нь яг таарсан байна. Баярлалаа оёо. Гал мангачтай баярлалаа. Маш янз бүрийн амттай арт гэрийнхэн бодог болсохоо залуучуудаа маш баярлалаа. Залуу нь мах сайн идэнэ үсттэй. Өө сайн идэнэ. Монголын нэг кинонд хэлдэм да. Мэддэм байна. Чаддсан байна. Харлаа. Үзлээ. За бүгдэнд баяр хүргэе. Ийм амтыг одоо мэдрэлгүй хэр удснаа ч өөрөө мартчих. Тэг өнөөдөр энэ дэр ийм гоё амтыг мэдэрсэн бид Хөгшмөн дэвүү. Амтан Осоо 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 осоо. Яг онсон. Он оноо оноо талаа. Яасан бод. За. Аа.